iOS 16.03 апдейт гарсан байна. Апдейтийн хэмжээ 873 МБ бол хэмжээтэйгээр энэ утсан дээр ирсэн байна. Үйлдвэрлэлийн системийн код нь 20A392. Апдейт хийхээ өмнө яг сул зай нь 38.2 ГБ байсан. За тэгээ апдейт хийсний дараа сул зай нь 38.3 болсон байна. Энэ юу гэсэн үг гэхээр үйлдвэрлэлийн системийн код нь өмнөхөөсөө 170 МБ файлаар илүү их зай эзэлж гин гэсэн үг юм аа. 16.03 та апдейт учраас ерөнхийдөө нүдэнд мэддэхгүйцээ өөрчлөлт бол байхгүй, дандаа одоо баг фиксүүд байгаа гэсэн үг. Гисэн идэж зөвхөн баг фиксүүд ч гэсэн апдейтийн хэмжээр нь бол аягүй өндөр ирсэн. Юу шинээр засагдсан байна, тэдний хэдүүл ахарч явцгаая. Дангаан цагийн апдейт нь яг одоо баг фикс биш, security update-ийг хүртэл ингээд давхар ингээд агуулсан гэж хэлж байгаа. За хамгийн ихний зассан зүйл нь юу гэхээр 14 Pro 14 Pro Max барьдаг хэрэглэгч нар дээр дахиад нэг алдаа засагдсан байна. Тэр нь юу гэхээр дуудлага хурж ирэх болон аппликейшны notification болоод ерөөсөө одоо iPhone дээр нь гарч ирэхгүй байсан юм байна. Тэр нь бол ингээд засагдсан юм байна. Гар утастайгаа нэг автомашинтайгаа холбоо CarPlay ингээд ашиглаж хахад iPhone 14-ийн загварууд дээр болохоор микрофон ингээд сул байгаадсэн юм байна. Тэрийг нь бас ингээд зассан юм байна. За ингээд камерыг ашиглаж хахад 14 Pro Max дээр бас нэг асуудал байсан юм байна. Одоо жишээ нь selfie камерлогоо шилжих эсвэл үндсэн камерлогоо шилжих эсвэл камерын дотроо нэг нэвтрчлэгийн хэмжээг сонгох гэх мэт одоо өөрчлөлтүүд одоо камерын дээр оронгууд айгүй удаан байгаадсэн юм. Тэр нь бас ингээд засагдсан юм байна. За яг нормалны шиг өөр форматтай имэйл яг ирсний дараа mail application-ы нэнгүүд ерөнхийдөө шууд гацж гараадсан юм байна. Тэрийг бол одоо ингээд бас зассан юм байна. За үйлдвэрлэлийн систем апдейт гарах бүрт би бол Geekbench Score одоо яриа явж байгаа. Одоо жишээ нь яг одоо энэ гар утсан нэр бол iOS 16.03 байгаа шүү дээ. За тэгээд энэ үе дээрээ CPU ч компьютер ч байлал хэсэг дээр нь доороо иж 3 уншуулад тэгээд тэр 3-ын дундаж оноо нь хит болсон бэ гэдгийг өмнөх iOS 16.02-т нь бол харьцуулж бол ярьж байгаа. За одоо жишээ нь 16.03-ийн доороо иж 3 удаа явхад single core score-ийн хувьд 928, multi core score-ийн хувьд 2527 авсан. Өмнөхөөсөө бол сайн авсан. За iOS 16.02-оос single core score нь бол 9-оор өссөн. За multi core score нь бол 78-аар өссөн. Энэ бол үнэхээр сайн үзүүлэлт. Ерөнхийдөө дандаа дундчуудыг хитэд явуулж хахад дандаа өмнөхөөс бол илүү оноо гарч ирсэн. Тэгэхээр ажиллагааны хувьд, хурдны хувьд ерөнхийдөө бол iOS 16.02-оос сайн байна гэж ойлгож болно. Мэдээж хэрэг дан ганц яг одоо CPU эсвэл компьютер хэсэг хүртэл ярьж байгаа. Доорож 3 удаа тестлэхэд дунджаар iOS 16.03 дээр бол 4008 оноо авсан. Өмнөх iOS 16.02 дээр болохоор 3780 авсан. За тэгээд оноо өссөн байдаг гэвэл баг нийт 228-аар ингэж бол одоо өссөн. Энэ бол үнэхээр бас аягүй сайн өсөлттэй гарсан. Аль альныхын хувьд өсөлт бол өндөртэй гарсан. Тэгэхээр аль альныхын хувьд зурагч бай, одоо зураг процесс хийгч бай, видео процесс хийгч бай, өдөртмийнхаа байнга ашигладаг аппликейшнуудаа ороход ерөнхийдөө өмнөхөөс iOS 16.02-т харьцуулахад хурдан байна гэсэн үг юм аа. Мэдээж хэрэг яг энэ тест бол зөвхөн миний яг барьж байгаа iPhone 10 дээр л яригдж байгаа. Та нарын гар утасны батарей хайлт хідээс шалтгаалаад тэгээ ямар үйлдвэрлэлийн систем дээрээс хамаарад, ямар чиптээс хамаарад яг өөр оноонууд гараад явдаг гэдгийг бас ойлгох хэрэгтэй шүү. Бичлэг болгон дээр ер нь бол би жоохон хүсэлт маягаар бол нэг зүйлийг бол асуудаг болсон. Та нарын хувьд хэрвээ iOS 16.03 болоо ингээд одоо апдейт хийсэн бол та нарын ямар гар утсан дээр чинь одоо энэ үйлдвэрлэлийн систем нь одоо батарейны хувьд болон одоо ажиллагааны хувьд хэр байна вэ гэдгийг бол одоо комент хэсэгт заавал хуваалцаж байгаарай. Хөгжүүлэлтийн шатны үйлдвэрлэлийн систем бол iOS 16.1-ийн хувьд одоо бета 5 дээрээ явж байгаа. За маргааш нөгөөдөр бол iOS 16.1-ийн бета 6 биш одоо RC хувилбар нь бол гарна гэж бодож байна 16.1-ийн. За тэгээд олон нийт цацагдах альбисны хувилбар нь 10 сарын 24-нд одоо хавцаа бол гарна гэж бодлоо одоо таамаглаж байгаа. За энэхүү апдейтыг хийх нь одоо мэдээлэл аюулгүй байдны үндэс буюу security update-ний хувьд мэдээж хэрэг зөв. За тэгээд bug fix-үүд зөндөө агуулж байгаа учраас бүр ийм өндөр одоо файл хэмжээгээр орж ирж байгаа учраас бол тэрийг бодолдож үзэх юм бол одоо апдейт хийх нь зөвөө. Харин батарейны хувьд ярих юм бол iPhone 8 болон 10-ын загварууд мөн адил одоо батарейны хувьд авж байгаа оноо нь бас муу хэвээрээ байгаа. Тэгэхээр одоо ч гэсэн ер нь iOS 16 руу үндсэндээ шилжих нь бол буруу бол хэвээрээ байгаа. Өмнөх iOS 16.02 дээр iPhone 8 болон iPhone 10-аас гадна ямар утаснууд бас одоо яг iOS 16.02-ийн батарей нь яг юу болсон бэ гэхээр 2 дугаар iPhone SE, за тэгээд iPhone 10R, за тэгээд iPhone 12-ийн загварууд бол жоохон эвгүүтлээ гэж бол би хэлж ийсэн. За харин энэ удаагийн iOS 16.03 дээр батарейны хувьд iPhone SE 2 дахь үеийнх бол эргээд нэг жоохон сайжирсан. Гэхдээ бүр өмнөх шиг 16.0 шиг бол болоогүй. Гэхдээ iOS 16.02-тай байгаа
2 дахь iPhone SE байвал энийг апдейт хийх нь зөв өө. За тэгээд тэрнээс гадна iPhone 12-ыг бас жоохон оноо багассан гэсэн. Харин iOS 16.02-тай харьцуулахад iPhone 12-ийн загварууд бол эргээд батарей нь бага зэрэг бол сайжирсан. Харин тавгүй мэдээ юу вэ гэхээр iPhone 10R-ийн хувьд мөн адил одоо доошлсон бол хэврээнд батарей нь багаар iOS 16.02-тойгоо харьцуулахад дахиад ингээд батарей нь бол бага зэрэг муу авсан. Тэгэхээр ер нь бол iPhone 10R бол яг одоо байгаа үеийн системдэр бол аль болох үлдэх нь бол зөв гэж бол хэлж байна. Саяны яг одоо батарейны хувьд анхааруулснаас бусад iPhone-ууд бол байгаа. iPhone 11-ийн загварууд, 12-ийн загварууд, 13-ийн загварууд бол байгаа. За тэдний хувьд бол iOS 16.02-тай харьцуулахад одоо 16.03 батарейны хувьд бол бага зэрэг одоо онооны сайжруулалт бол гарсан. Тэгэхээр энэ утасны хувьд апдейт хийхэд бол айлтгүй гэсэн үг юм аа.